орнууд бол хотынхоо нийслэлийнхээ дундуур өсөж байгаа гол мөрнөө бол аяжуулчлалын бүс болгоод хөгжүүлчдэг байгаа. За манай туул голын тухайд бол ямар ч тийм аяжуулчлалын бүсгээд хилжих газрууд байхгүй, зөвхөн уулуурхаан компаниуд, арь ширний үйлдвэрүүд, за мөн одоо барилга байшин босоод ингээй явчиж байгаа учраас бол туулын гол, туул гол одоо бохирдох гол хүчин зүйлүүд болж байгаа юм аа. За хэрвээ аяжуулчлалын бүс болгоод аж ахуйн нэгжүүдэд одоо зөвшөөрлийг нь олгоод аяжуулчлалын бүс байгуулах юм бол тухайн газрууд бол эзэнтэй болж туул гол юм бохирдол багасна гэж үзэж болж байгаа юм аа. За энэ хүний анхаяр гэдэг тэрээр туул холын ортын иргэдэд завар үйлчлэг ажиллах хийдэг, түүний хувь тухайн хэсэгт хог хаягдлгүй байлгаж иргэдийн тарьсан хогийг аваад хардаг гэж байлаа. За энэ мэт туул гол орчимд аяжуулчлалын болон үйлчлэгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг аж ахуйн нэгжүүдэд өмчлүүлээд тухайн газраа эзэнтэй болгочгүй туул голын бохирдол буурах боломжтой байгаа гэдгийг дээр жишээнээс харж болохоор байгаа. Гэтэл барилга байшин барих, хайр олборлох, цэвэрлэх байгууламжийн бохир усыг цутгах, арь ширний үйлдвэрүүд бохироо туул гол руу цутгасаар байвал тун удахгүй хатан туул маш хэргийг аюул тулгараад байгаа юм аа. За ийм эс нийслэлээр дайран өнгөрч байгаа энэ хэсэг газрыг нь эзэнтэй болгож аяжуулчлалын бүс болгон хөгжүүлэх нь туул голыг хамгаалах хамгийн зөв шийдвэр гэж албан хүмүүс хэлж байсан юм аа.